Корея News. Мэдээллийн хөтөлбөр. Сайн мэдсэн үзэгчдээ Royal News мэдээллийн хөтөлбөрийг хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Royal News. Зорилготой Улаанбаатар. Өтөлбөр зорилготой Улаанбаатараар эхэлж байна. Авилгатай тэмцэх газраас энэ оны төрийн байгууллагын авилгаас урьдчилан сэргийл их хэрэгжилтэнд хүндлэнгийн шинжээчдийн хийсэн дүгнэлтийг танилцуулж байна. Манай улсын яам агентлаг засаг захиргааны байгууллагууд авилгаас сэргийлэх 50% хэрэгжилттэй байгаа юм байна. За авилгатай тэмцэх газраас энэ оны төрийн байгууллагын авилгаас урьдчилан сэргийлэх төлөвлөгөөний хэрэгжилтэнд хүндлэнгийн шинжээчдийн хийсэн дүгнэлтийг танилцууллаа. Тус газраас өнгөрсөн жилээс төрийн байгууллагын авилгын эсрэг хуулийн хэрэгжилт, ил тод байдлыг хэрхэн хангаж ажиллаж байгаа талаар судалгааг хувийн шинжээчдтэй хамтран хийжээ. За энэ жилийн судалгаанд улс их хурлын харьяа 7 байгууллага, 16 яам, түүний харьяа агентлагууд болон 44 төрийн өмчийн хувьцаат компани хамарчээ. Мөн нийслэлийн 9 дүүрэг 21 аймагч авилгаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны байдлаа шинжилсэн байна. Тэгээд үнэлгээний дүнг нэгдсэн байдлаар танилцуулахад үйлдвэр хөдөө аж ахуй яам нийт яамдуудаа эхлээд танилцуулахад үйлдвэр хөдөө аж ахуй яам 87.7% хамгийн өндөр оноог авсан. Амун удаах байрыг нь болохоор боловсрол шинжилгээ хааны яам 81%, барилгын байгуулалт яам 78%, хамгийн муу оноог авсан гадаад харилцааны яам 25%, эдийн засгийн яам 23.1%. Яамдууд ерөнхий дүнгээрээ 57.9% авсан байгаа. Улсын хурлын дээд харьяа байгууллагууд гэх юм бол нийтээ 7 байгууллаас нийт дунд чинь 60.8, хамгийн өндөр оноог сонгуулийн ерөнхий ороо 72% авсан байна. Төрийн албаны зөвлөлд 71.2%. Хамгийн муу оноо гэх юм бол Монгол банк 44.5% авсан байна. Яагаад эдгээр байгууллагууд муу оноо авсан? Монгол банк статистикийн хороо 44.5 гээд муу оноо авсан байх гэх юм бол нэг авилгын сургуулиудаас төлөвлөчөөд хэтэрхий өндөр төлөвлөгөө тавьчихад тэгээд тэрийгэ хэрэгжүүлэх оо арга гэх юм уу, ажиллагаа гэх юм уу, тэр нь дотоод болмог тайлбарлаж байдгүй. Агентлагууд бол иргэний харьяа шилжилт төлөвлөгөөний ерхий газар хас хамгийн өндөр үнэлгээ авсан байгаа. 92 оноотой. За тэгээ ер нь бол ингээд ерөнхийдөө бид нар бас энэ үнэлгээхээ зэрэгцээ одоо энэ төрийн өмчит компани болон агентлагуудад бол бас зөвлөмж гаргасан. Зөвлөмжийг одоо энэ өөрсдөө хийсэн үнэлгээ дээр үнэлээд одоо энэ авилгын эсрэг үйл ажиллагааны үйл ажиллагаа хэрхэн яаж сайжруулах те талаар бид нар одоо хүндлэнгийн шинжээчнүүдээр харсан үдээр зөвлөмж өгсөн. Тэгээд за муу амлаг авсан агентлуудыг бас товчхон дурдах яг доогор үнэлгээ авсан агентлууд нь бол ийм байна л да. Ер нь бол хүүхдийн төлөө үндэсний төлөө газар хүүхдийн төлөө үндэсний газар 44 оноо авсан те. А нэлээ энэ байгууллагууд бол нэлээ одоо энэ авилгын эсрэг үйл ажиллагаа анхаарах шаардлагатай байна гэсэн үг те. Одоо хуулийн хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх хэрэгтэй. За нийтдээ 152 байгууллага судалгаанд хамрагдсан байна. Судалгаагаар дээрх байгууллагууд авилгаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны хэрэгжилт 50%-тай байгаа юм байна. Манай мэдээллийн хөтөлбөр замын цагдаагийн газраас осол хэргийн талаарх мэдээлэл үзэгч та бүхэндээ цаг алдалгүй хүргэдэг. Тэгвэл өнөөдөр согтуу жолооч нар хэрээс хитэрч байгааг анхааруулах зорилгоор мэдээлэл бэлтгэлээ. Ойлс мэдээллийн хөтөлбөр зорилготой Улаанбаатар үзэгч та бүхэнд хүрч байна. Тэгэхээр бид бас замын цагдаагийн газраас үзэгч та бүхэндээ мэдээллийг хүргэдэг. За согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож байгаа энэ хүү осол хэрэг бол буурахгүй байна гэдгийг бол Улаанбаатар хотын цагдаагийн газрын замын цагдаагийн газраас хэлж байна. За ерөнхийдөө л одоо шинэ жилийн баяр болох ч байгаатай холбоотойгоор бас согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож хөдөлгөөнд оролцож байгаа иргэд маш олон байна. Тэгэхээр та бүхэн өөрсдийнхөө амнаас бусдын эрүүл мэндийг бодож туурлахундаа хэрэгэлсэн үедээ хөдөлгөөнд оролцохгүй байхыг онцгойлан анхааруулж байна. Энэ эрсдлийн тоо бол улам нэмэгдээд байна. Тэгэхээр энэ маань одоо нэг талаар юуг харуулж байна вэ гэхээр ерөөсөө манай энэ иргэд маань энэ согтуулхундааны зүйл хэрэгсүүдэд тэмцэж болооч болохгүй гэдэг энэ аюулыг ойлгохгүй байна шүү. Угаасаа энэ согтуулхундааны зүйл хэрэглээд хөдөлгөөнд орсно гэдэг маань ерөөсөө шууд зам твэрийн ослт арах эрсдлийг 100% нэмэгдүүлчихэж байгаа. Энэ нөгөө жолоочийн сэтгэн бодох чадварт нөлөөлчихэж байгаа. Тэгээд самбаашлах хугацаанд нөлөөлчихэж байгаа. Ийм олон юмнуудад зэрэг нөлөөлдөг учраас энэ ерөөсөө ингээд хориглоод идэг ийм хэрэгжилтэй. Тэгээд одоо сүүлийн үед цагдаагийн байгууллагын нөгөө шалгалтаар хинэл шалгалтаар илэрч байгаа сэтгүүгийн тоо бол бас нэмэгдсэн. Тэ мэ? А мөн цагдаагийн байгууллагын хинэл шалгалтаар биш. Яг нөгөө нэг хэрэгжилж явж цагдаагаас цухтааж явж хагаад бас тэ нөгөө тоо орч одоо энэ тэнгээр явж хагаад бас ингээд зам твэрийн ослт ороод ингээд хүн гэмтээгээд хүний амнаас сохроогоод өөрөө амнаасаа хороод эд материалын хөл учирч байгаа хөдөлгөөний тоо бас сүүлийн үед
бүр мэдгэтгүүц өсчээд байна. За статистик мэдээлэлээс харахад цогтурлын хундаа үйлдвэрлэл импортын хэмжээ хүн амын хэрэглээний цогт төвшнгөөс хит давж улс орны хүн амын дунд архинаас үүдэлтэй хулгай дээрэм танхаан гэмт хэрэг буурахгүй жил тусам нэмэгдэж байгаа нь архины хэрэглээнд за хяналт өгүүлэгдэж байгааг сануулж байгааг хэлж байгаа юм а. За 2013 оны судалгаагаар Монгол Улсын сүүлийн 5 жил 173.5 сая литр цогтурлын хундаа үйлдвэрлэж 75.5 сая литрийг импортлсон нь 2.8 сая хүн амтай. За үүний дотор 18 ба түүнээс дээш насны 1.8 сая хүн амтай манай улсын хувьд хэтэрхий өндөр үзүүлэлт гэжээ. За гэмт хэргийн 55.2% нийслэл хотод 43.7% хөдөө орон нутгад үлдэж байгаа гэсэн судалгаа байна. За дээр дурдсан тоо баримтыг харахад за манай улс архин живэд байгаа нь харагдаж байгаа юм а. Зарих цогтурлын хундаа цогтой жолоочос үүдэлтэй гэмт хэрэг зам төрийн осол буурахгүй харин ч нэмэгдэх талтай байгааг цагдаагийн байгууллагаас сануулгыг хэлсээр байгаа юм а. Зорилгоос буцах цам мянга байхад харин түмрүү хөдлөх цам ганцхан байдаг. Мөн